За 52 дахь удаагийн шалгалт хичээл 5. За өнөөдөр бид нэр үргэлжлүүлээд хичээлийн үзээ явъя. Бидэнд өнөөдөр өгөгдсөн сонсох асуултлаар нийт 5 асуулт бий. Унших асуулт 8 асуулт бий. Харьцсан гол бусад хичээлүүдийн бодвол урт байгаа. За биднэрт өгөгдсөн сонсох шалгалтын 17-оос 21-р асуултлоор харилцан яриаг сонсоод тухайн харилцан яриатай ижил агуулга бүхий хариултыг сонгох байгаа. Мөн унших шалгалтын асуултууд бол урд өмнө бид нар ажиллаж үзчихсэн энэ тухайн текстийн агуулгатай ижил хариултыг сонгох болоод энэ хаалтан зөв хариултыг олж тавих гэсэн иймэрхүү даалгавруудыг бид нар төгссөн байгаа. За тэгэхэд хичээлдээ ороод хамтдаа ярилцаа явцгаая. Та음을 듣고 보기와 같이 대화 내용과 같은 것을 고르십시오. 보기. 요즘 한국어를 공부해요? 네. 한국 친구한테서 한국어를 배워요. 자, 선수샬트 17에서 21. 자, эхлээд энэ загвар нь орж ирж байна тийм ээ. Харилцан яриа сонсоод ижилхэн агуулга бүхий хариултыг сонгох. Ийм дасгалууд орж ирнэ. За, эхлээд загварыг үзэх юм бол ёжим хангуугаар гүмбүхэё. Гүмбүхэё асууж байна. За, солонгос хэл сурч гом өхөө гэж тийм үү? Нэ, хангуг чинь гоо андас хангуугаар бэвоё. Тийм ээ, солонгос найзаасаа солонгос хэл сурч байгаа гэж ингэж хариулж байна. За, хариултын эхний хэн нь намжаан нь хагсан инээдэ. Энэ эрхтэй оюутан бол энэ эрхтэй бол оюутан гэж байна тийм ээ. Хоёрт нь ёжаан нь хаггүй танимнида. Энэ эмхтэй сургуульд сурдаг, сургуульд явдаг гэсэн үг байна. Гуравтх нь намжаан нь хангуугаар гарчимнида. Энэ эрхтэй солонгос хэл заадаг. Дөрөвт нь ёжаан нь хангуугаар гүмбүү хамнида. Энэ эмхтэй солонгос хэл сурч байна гэсэн. За харилцан ярианд болохоор хангуг чингуантэс уу хангуугаар бэвоё гэж гарсан тийм үг. Тийм учраас энэ эмхтэй солонгос хэл сурч байгаа нь байна. Сурч байгаа байх нь тэгэхээр зөв хариулт нь 4-р хариулт болж орж ирж байгаа юм. 17번. 여자 친구한테 선물하고 싶은데 어떤 꽃이 좋을까요? 장미꽃이 좋을 것 같아요. 그럼 장미꽃으로 열 송이 주세요. 자, 이 미치틀은 бид нэр 17-оос 21-ийг 희지 구스득 хэвстэй. 자, 17 бид нэр сонслоо. Тэгэхээр яжа чингуантэ сонмор хаго шипэндэ гэж байгаа тийм ээ гэж гарсан. Тэгэхээр энэ найз өхөндө юм бэлгэлэх бэлэг өгөх гэсэн юм а гэж. Найз өхөндө бэлэг өгөх гэсэн юм а. Өдөн гүйж жоогкаё. Ямар цэцэг зүгээр бол гинэ. Жангмигуу сарнай цэцэг тийм ээ. Жангмигуу шийж уулгүй гасмида. Жуулгүй гатаё. Сарнай цэцэг зүгээр юм шиг байна гэж нэг өн ярьж байна. Кром жангмигуусруу ял сумижсэё. 10 ширхэг сарнайгаа горе гэж. За. За ийм харилцан яриад ижилхэн утгыг утга бүхий хариулт нь. 1. Намжаан нь жангмигуусыг сомнида. Энэ эрхтэй сарнай цэцэг хөдөлтөн авч байна. 2-т нь ёжаан нь сумурал басныда. Ярьж байгаа юм ихтэй бэлэг авч байна. 3-т нь намжаан нь ёжа чингүүг авсныда. Энэ эрхтэд найз охин байхгүй. За. 4-т нь ёжаан нь гот ирэмэл чал мөрөнийда. Энэ юм ихтэй цэцгний сайн мэддэггүй гэсэн юм дөрөв хариулт орж ирж байгаа. Тохирох хариулт нь 1 намжаан нь чангмиг усл самнида. За энэ эрхтэй сарнай цэцэг хөдөлтөн авсан гэсэн энэ хариулт зөв болж орж ирж байна. За бид нэр солонгосланд тооллог үг гэж нэг зүйл байдгийг бас анхаарах хэрэгтэй. За монгол хэлэнд бас байдаг гэхдээ идэвхтэй хэрэглэгддэггүй. За солонгосланд болохоор нэр үг, тооны нэр, тоолох нэ гэж гээд ингээд дистраллараа ингэж орж ирдэг. Тухайлах юм бол чангми ёл сонги гэж байгаа ч тийм ээ.
сарнайццэг 10 ширхэг гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ тухайн юу тоолж байна, ямар юм үзүүлгийг тоолж байнаас хамаарат энэ тооллоо үг нь өөрчлөгдөж шээ. Хамгийн ерөнхий ширхэг гэдэг үг болохоор ер нь гэ юм да гэ, хан гэ, түү гэ гэж явцдаг тийм ээ. За ямар нэгэн тийм амтэн за нөө хон мал тоолохдоо мари тэдэн толгой мари. За лонх шилийг бьон ямар нэгэн тийм ширхэг зүйлийг энэ цэцгийн ширхэг зүйлийг ч юм уу сүнгийн аягийн чан гэх байдлаар ингээд тоолоо явждаг. Тэгэхээр энэ тооллого нэгжийг болохоор бид нэр сайн харж чэжлэх хэвээр. Чэжлэх хэвээр. Энэ боллоор Монгол хэлэнд байдаг ч гэсэн солонгос хэлэнд болохоор тухайн тоолж байгаа юм үзүүлээс хамаарат өөр өөр байдаг учраас тухайн бүгдийг ингээд тааруулж чэжлэх нь зүйтэй юм аа. 18번 저는 방학에 아르바이트도 하고 여행도 했어요. 수미 씨는 뭐 했어요? 저는 도서관에서 시험 공부만 했어요. 그래요? 시험이 언제예요? 다음 주에 있어요. 그래서 오늘도 도서관에 공부하러 갈 거예요. 자, 18. 저는 방학에 아르바이트도 하고 여행도 했습니다. 승미 씨는 뭐 했어요? 자, 아무렇다란 사기 아이즈리 승미네. 자, 일날이 없음 그죠? 승미 씨, 이거 있으면 배에 다소 좀 되네. 자, 저는 도서관에서 시험 공부만 했어요. 전 샤울튼다 빌 때 들썼어. 남인선다. 남인선다 들썼어. 샤울튼다 빌 때. 그래요, 티모. 시험이 언제예요? 샤울튼 했어요, 임배. 다음 주에 있어요. 따라겠다. 그래서 오늘도 도서관에 공부하러 갈 거예요. 팀 벌써 오늘도 직선 봤어. 너무 선뜻지지. 액체리 해내 이게를 해나 그치. 자, 이 두 이유는 또 가야 되죠, 네 그치. 여자는 도서관에 일하러 갑니다. 이 남자 너무 선 아직 이게를 어쩐 아직 이게를 연 그치. 남자는 다음 주에 시험을 볼 겁니다. 엔 эрэхтэй дараагийн талаагт шалт өгнө. 3-т нь Ёжанын багийн шиом чумбирл хийсмэд. За энэ нэмэгтэй амралтаараа шалтанд бэлдсэн. 4-т нь намжанын ил темоны ерэнгэл мукасмэд. Энэ эрэхтэй ажил төрөлтэй учраас аяллаар явж чадаагүй гэсэн ийм дөрвөн хариулт өгсөн байна. Энэ дундаас бид нар зөв хариулт нь 3 буюу Ёжанын багийн шиом чумбирл хийсмэд. 도서관에서 시험 공부만 했어요. 그지 대들 갔음 뭐가 되네. 지금 차선 오르도록 해볼 때 그때 성공 잡고 네. 아르바이트도 자기 아직 되네. 아르바이트 시험 샤울 시험을 보다 시험을 치르다 샤울 누구 거의 대들한 샤울 누구 그소가. 19번 미용 씨 왜 그래요? 어디 안 좋아요? 아침부터 머리가 너무 아파요. 지금은 열도 나고요. 그럼 일찍 가서 좀 쉬는 게 어때요? 감사합니다, 과장님. 이 일만 끝내고 가겠습니다. 자, 아롱이스. 왜 그래요? 미영 씨. 왜 미영 씨 왜 그래요? 그랬는데. 야슨배 야가 왜 그랬는데. 왜 그래요? 어디 안 좋아요? 한액도 없도 요 그랬는데. 아침부터 머리가 많이 아파요. 오전서보다 더더가 급듯이나. 지금은 열도 나요. 어떠 불 하더라도 그랬지. 열도 나요. 나고요. 불 하더라도 그랬지. 자, 그럼 일찍 가서 좀 쉬는 게 어때요? 자, 퇴근 일튼 하려 좀 자한 아무로울 야무로 해. 감사합니다. 바이릴라. 과장 같은 분 다락 속이네요. 과장 다스킨 다락입니다. 다스킨 다락. 다스 그렇게 쓴 다락이 과장 그치가. 자, 이 일만 끝내고 가겠습니다. 자, 이 날짜를 도서가 여기야 그치. 자, 이미고 하루째 일해 갔음 바가 또 흑성 도로 하루 동안 다 성건 조회를띠. 흔히한 남자는 쉬고 싶어합니다. 이 이렇게 아무렇게 없었죠.
여자는 일을 다 끝냈습니다. 왜냐면 그때 아시다 목디근 노석척사 다 끝냈습니다. 목디근 노석척사. 남자는 집에 가려고 합니다. 엔 이렇게 때 그리고 여기까지 와인 아무튼 여자는 몸이 좋지 않습니다. 왜냐면 그때 김비 사인 비쇼하는 거지. 자 할지에는 대로 아침부터 머리가 너무 아프다. 의전석 보다 더가 흡수성 열 열이 나다. 할로스는 그래서 이 문제가 있어. 이님 그때기 미인 배들 모가이나 저거를 든 두릅박한데 아프다 없다 열이 나다 할로로 몸이 안 좋다 비모와 그래서 이쪽으로 나갔죠. 20번 김현수 선수가 와서 농구를 가르쳐 주는 행사가 있어요. 그래요? 제가 고등학생 때부터 좋아하는 선수인데. 그럼 같이 신청할래요? 이번 주까지 하면 돼요. 네, 좋아요. 자헐 할지에렌 김현수 선수 자연의 테마시지만 김현수 선수가 와서 농구를 가르쳐주는 행사가 있어요. 자, 인 테마시 일에 삭슨 본부가 즉 팀 아르캠제 배가기네. 자, 그래서 그래요, 팀오. 제가 고등학생 때부터 좋아한 선수인데, 비약도 서울대 가서 이제 이렇게 돌다에서 테마시 염승 테마시 그치네. 그럼 같이 신청할래요? 신청하다 그때만 야말로 내가 구슬 가르켜 결정하대. 두고 함수다 구슬 가르쳐 그치. 대지 대 아르캠제 어렸을 구슬 때 가르쳐 그치, 네. 자, 이번 주까지 하면 돼요. 인드론 그게 인드론 그 나토 이렇게 했을 때 가르쳐줄 볼나 그치. 네 좋아요. 되게. 자, 이임 할지에 가르라. 주어를 선건. 흔히 옥자 할 때는 어떨. 여자는 농구 선수를 좋아합니다. 이님 그때 인삭슨 본부인 대머친 도르타 그치 때문에. 남자는 행사에 관심이 없습니다. 인 이렇게 때 아르켐젠에 대해 야무르는 팀선을 허드백고인. 자 여자는 다음 주에 신청할 겁니다. 인님 그때 다락인 롱 다음 주에 다락인 롱 들 후슬땐 가르거나. 자 남자는 농구를 가르치려고 합니다. 인 이렇게 때 삭슨 본부가 자주 극극주 와인. 이임 두루 하루 더 줄래. 자 인 돈다스 저희를 떠올 여자는 농구 선수를 좋아합니다. 고등학생부터 좋아하는 선수이다. 그림 절수 저수를 뜬닉 벌절 이렇게네. 자 농구 그들과 사서 몸무 선수 대머치는 행사 야마르는 아르캠제 행사가 신청하다 그게 어르기들 가라 구슬 가라 야마르는 팀 어르기들 구슬 가라 신청하다 그 절득. 21번 우와 집에 만화책이 정말 많네요. 제가 만화책을 좋아해서 몇 년 전부터 모으고 있어요. 여기 외국 만화책도 있네요. 이건 어떻게 샀어요? 외국에 사는 친구들한테 부탁해서 받은 거예요. 자, 선수의 수리 아솔트 허리닉 어찌르죠? 자, 허리닉이 갔음 할지에렌. 자, 와 집에 만화책이 정말 많네요. 가야할 수 있는 일주가인 아이들 오고 있는데, 와, 가야할 수 있죠. 단아, 임 조르트놈 만화책, 임 조르트놈 코믹놈, 야마리 운해리크테마, 운해리크테마. 아, 제가 만화책을 좋아해서 비 돌타 올라서 비 인트로트 넘은 돌타 올라서 몇 년 전부터 모으고 있어요. 헤든 질리 없는 색태 소도자가 막 모으고 있어요. 여기 자전 팀이 인트 외국 만화책도 있네요. 가다틴 트로트 넘과 가다틴 트로트 넘 그때 봐요. 팀이 이건 어떻게 샀어요? 이니 야 잡시 이니 야 어떻게 잡시 그래서 좀 자 외국에 사는 친구한테서 친구한테 부탁해서 받은 거예요. 자 가다 땜들도 나자상 고이슨 근데 나자상 고이자가 앞줄을 쓴 이임 넘 바이나 자 이임 하릴스 예래 가르라
дор өгсөн дөрвөн хариулт нь болохоор эхнийх нь여자는 남자하고 만화책을 샀습니다. 자, 이 2. 이 эрэгтэй эмэгтэй 2. 쪽다. 이 쪽트 нь авсан, худалдаж авсан гэсэн. 그리고 2번째 남자는 만화책을 많이 모았습니다. 이х 쪼글우슨 많이 모았음. 이х 쪼글우슨 гэж байна. 여자는 남자한테 만화책을 주었습니다. 주었습니다. 이 эмэгтэй 하여 이 эрэгтэй 쪽트 нь өгсөн 주었습니다. 자, 남자는 만화책을 사려고 외국에 갔습니다. 이 нөхөр 가다드로 яваад 쪽트 нь авахар 가다드로 явсан гэсэн 이 хариултууд орж ирж байна. За энэ чинь бид нэр зөв хариулт нь болохоор 2 дугаар хариулт намжаанын манаачгийг маний муасмида. Бид нар дээр хариулсан яриан дээр гарсан байгаа тийм ээ. Манаачгийг жуу айсоо. Мянён жад то муугүй та гэсэн тийм үү. А мөн тэр эмэгтэй хэлсэн чоммал маннаё. Манаачгийг чоммал маннаё гэсэн юм. Хариулсан яриа гарсан учраас зөв хариулт нь 2 дугаар хариулт байх нэ гэж. За манаачэг гэдэг нь зургт нам комик нэми хэлж байгаа муу да гэдэг маань цуглуулах гэсэн үг хаа. За уншсалтын асуултууд орж ирж байна. За 61-с 22 болохоор дараах текстийг уншаад асуултанд хариулна гэсэн байгаа тийм ээ. За 61 нь болохоор энэ текстний дунд байгаа энэ хаалтан тохирох үгийг сонгож зөөрүүлэх ийм таадаг байгаа. За эхлээд бид нар текстээ цомороо орчуулцгаая. Яг공항에서 여러 가지 서비스를 즐길 수 있습니다. 그치? 자, 수리 위드. 아니, 니스컨스니 보드. 토릴 위린 우울질개가 우울질개가 우울질울지 볼나. 그치? 서비스. 우울질개가 앞지 볼나. 그치? 그치? 공항 안에 여행으로 피곤한 사람들이 잘 수 있는 방. 자, 니스컨스니 보드. 이거 했더군. 아일라 야드스 홈스트. 그치? 온트 잠을 거절했음. 어로. 또한. 샤워할 수 있는 곳, 바로 옷을 널어줄 가짜 배트 그죠? 그리고 여행 가방이 고장 났을 때, 아, 되게 에일린 중근 입들쓴 데 갔을 때, 가방을 중히근 그 누가 할만 어쩌지? 되게 다른 빌려주는 서비스도 있습니다. 제일 돈 주듯 뒤물질 해서 내가 그죠? 자, 여기서 여기 한번. 겨울에 따뜻한 나라로 가는 사람들을 위해 오빌 팀 돌아온 어른으로 여자가 호모스테로 일찍이지 때문에 사람들을 위해 겨울 옷을 맡아주는 곳도 있습니다. 우리는 혹시 약노 하도 죽듯 가져왔을 때가 하도 죽듯 가져왔을 때득 요건을 안 가져온 사람들에게 요건을 만들어 주기도 합니다. 자 파스포트 앞지르고 온 수에 한번 파스포트에 가서 가라 덕치듯 팀 газар байдаг гинэ. За, текст бол ингэж гарлаа. Бид нэр 60 тэр дунд нь гарч байгаа кабаангл гэдэг үгийн дараа гарч байгаа үгийг сонгох хэрэгтэй доот талын хариултууд бас. За, тэгэхээр эхний хариулт нь болохоор гучөөж үгүнэ. Засч өгөх юм уу? Хоёрт нь гучөө бүр юу гоо? Засч үзэх гэж, засч өгөх гэж, засч үзэх гэж. 고치고 싶지만 자스 죽음으로 배신치겠음 그치 고친 것 같아서 고친 것 같아서 자스 죽음 임시 걸 허락 그치 이름 두루 가르쳐주지 만 그들은 허이로글 비로 할부처가 할버스 할버스 학술인 토가 밀리기 잘하고 좋아 이 맛을 좋아해 자 그들은 오르트 허글 비로 허이트 허글 비익 할버스 학술가 자스 죽음 힘오 알스훌 제일 좋은 그스 못가라 니그리오를 볼땐 зүг болж орж ирнэ, гүчөөж өгөнө аа, билээж өгнөн гэсэн ийм байдлаар орж ирэх нэ. Нэгдүгээр үйлдэл нь зөв хариултуулж орж ирж байгаа юм байна. За бид нэр үйл үг энэ холбоо нөхцөлийн талаар урд өмнө нэлээ ярьсан байгаа. Та бүхэн тэгээд бүхнээс ингээд анзаараад энэ мэдлэгээ бас сайжруулах хэрэгтэй маа гэж. За 62. За дээдлийн тексттэй ижил утга бүхий энэ хариултыг сонгох байгаа. За хариултуудыг үзье. Эхнийх нь болохоор гуанэсо ёконэр мандэрсэ өгдө. Мандэрсэ өгдө. Энэ ёконэр мандэлдэ паспорт хийх гэж байна. Паспорт гаргаж болохгүй. Паспорт гаргаж болохгүй гэж байна. Гуанэсо кабаангл билё жүгэдэ ханда.
энэ цүнхийг нь бас зээлж өгөхөнч би зээлж өг зээлж өгдөг тийм үйлчлэгч би гэж. Гуанэ пилиан сөвисга별로 없다. 별로 없어요. 별로 гэдэг маань нэг их хонцгой гэсэн үг юм. Нэг их байдаггүй тийм үйлчлэг нэг байхгүй гэж. Гуанэ усын баккожуна сөвисга юм. Баккожуда гэдэг маань сольж өгдөг гэж байгаа юм тийм ээ. Хувцас сольж өгдөг тийм үйлчлэг байгаа гэж. За энэ дөрвөн хариултуудаас бид нэр зөв хариулт нь кабаангл билёж үгэд ханда тийм ээ. Кабаангл гучож өгөнө аа. Засч өгөх юм уу? Билёж үгэд билёж үнэ. Зээлж өгдөг тийм үйлчлэг байгаа гэсэн. Тэр ёконор мандрис өгдө. Хамгийн сүүлийн үйлбэр дээр болохоор ёконор мандрож үгэд ханда гэсэн юм үйлбэр гарсан байна тийм. Пилиан сервисга별로 없다. 니크 их байхгүй гэсэн биш. Гэр нь ёро гажи олон ийм үйлчлэгийг үйлчлэгээр үйлчлүүлж болно гэсэн байгаа. А мөн уусл баггүйж байна. Солих биш. Уусл матааж байна. Энэ өвлийнхөө нутцыг хадгалж өгдөг газар гэсэн. Иймэрхүү өгнүүд гарцсан. За тэгэхээр зөв хариулт нь болохоор 2 дугаар хариулт байна гэж. Гэч. За 65-аас 66 мөн адилхан текст ихийг текстийг уншаад хавсалтанд хариулах юм байна. 65 болохоор мөн адилхан хаалтан тохирох үгийг сонгох байгаа. За эхлээд бид нэр текстэд үздэгэй. Мьотталжан хэдэн сарын өмнө гэж мьотталжан. Уури동네에 피아노 학원이 생겼습니다. 만화 하루 올드 төгөлдөр хуурын тийм намжаа бий болсон нэгтсэн гэж. Өмнөнийн кэ학원 апрель жинальдэ мада. Манай ээж тэр намжааны өмнөр өнгөрөх болгондо жинальдэ мада. Хамчам дунган сосо пиано соорил дөрөшөссмэйда. Хамчам бүр хэсэг хугацаанд гэсэн үг байна. Хэсэг хугацааны турш зогсоод төгөлдөр хуурын тэр дууг сонсдог байсан гэж. Сонсдог байсан. Өмнөнийга пианоорол배우고 싶어 하시는 것 같아서 За ээж маань тэр төгөлдөр хуур сурах гэд хүсэж байгаа юм шиг болохоор гоккатасо юм шиг болохоор гэж байна тийм үү? Чонн би за тэгээ доотлын хариултуудаа сонгоно. За тексттэй үргэлжлүүлээд үзэх юм бол цөөмэ эхлээд өмнөнийн наяга манаасо өндөр настай нас ихтэй гэж байна тийм үү? Наяга манаасо хагуна таниныг өсөл бүкрүү хашаасмэйда. Намжаанд явахаас ичдэг байсан гэж. Намжаанд явахаас ичдэг байсан. Хажиман, Ёжуман, гэвч сүүлийн үед одоо бол Чилгопки агуаны таны шигөө баяр хөөртэйгээр тэр намжаандаа яваад тийм ээ. Гаккум заримдаа гажук мууимээсо сонёва хамке ёнжудо хашмида. За ач охинтойгоо гэр бүлийн хаулцсан дээр ач охинтойгоо хамт ай тоохон ч байдаа гэсэн. За ийм текст гарлаа. Тэгэхээр бид нэр тэр дээд талаар чи хаалт дотор гарч байгаа үгийг тийм ээ. Нөхөж бичих ёстой. За төгөлдөр хуур сурахыг хүсэж байгаа юм шиг болохоор эхнийх нь болохоор кажиг муу юмээсо марэсмэд. Хүсэж байгаа юм болохоор гэр бүлийнхээ уулсан дээр хэлсэн. За хоёр дахь нь пиано руу сарёго хэлсэнэд. Төгөлдөр хуур авах гэсэн. Тийм ээ. Гуравт нь пиано руу хамгийн ёнжи хийсэн. Хамтдаа төгөлдөр хуур тоглосон гэж. Дөрөвт нь хагууны төгнөгөл хэдэрсэнмэйда. Тэр дамжаанд нь бүртгүүлээд өгчихсөн гэж. Тэгэхээр зөв хариулт нь болохоор дөрөвдүгээр хариулт хагууны төгнөгөл хэдэрсэнмэйда гэсэн. Энэ үг орж ирэх юм а гэж. За тэгэхээр дараа дараагийнхаа үгэлбэр дээр ингээд залгадаа явж байгаа бох. Ингээд бүртгүүлээд өгснийхаа дараа хагууны танийн гүсэл бүкрөө хашаад та гэсэн үгнүүд гарч байгаа учраас бид нэр дөрөвдүгээр хариултыг зөв хариулт болгож авч байгаа маа гэж. За 64 дугаар асуултлоор энэ тексттэй ижил утга бүхийн хариултыг сонгох байгаа. За хариултууд донд хариултуудыг ихнээс нь үсэх юм бол энийх нь өмнөнийн нь Чилгопке пиано руу пеушмнида гэж байна. Баяр хөөртэйгээр тэр төгөлдөр хурцурж байгаа. Хоёрт нь болохоор Уури동네에는 피아노 학원이 없습니다 гинэ. Манай хорол тийм дамжаа байхгүй гэж. Гуравт нь чонн өмнөнийгээ пианороор гарч ирэх дэрмэйда.
би ээжтэй төгөлдөр хуур зааж өгч байна гэж тийм ээ. Өөрөнд өмнө нь гажуудлаа бийсо пианорол анжишмнида. Гэр бүлийнхнийхаа өмнө төгөлдөр хуур тоглодоггүй гэсэн тийм хариултууд орж ирчихсэн. За энэ чанс бидний зөвөрөлд нь болохоор чилгөөбгэ пэвшмнида. Хагвоне чилгөөбгэ танишмнида. Тийм үү? Энэ хоёр үг бол адилхан байх надаа. Тэгэхээр нэгдүгээр хариулт нь зөв хариулт болж орж ирж байна гэж. Пиано хагвоны өвдө уури дүнгээ Олма жанэ хагуни сэнгэтта. Чонон омонирл пианорол каржитримида. Биш хагуни дүнгнөөл хэрэвтэрэдда гэсэн уг гарсан. Гажуг апэсо анжишинда гэж байгаа тийм үү. Гаккым сонньёва хамгэ ёнжуду хашмида. Гажуг моуимэсо тийм үү. Гэр бүлийн уулзалтын дээр ач өхөндөөгөө хамт ай тоглодог гэсэн үгнүүд гарсан байгаа. За тэгэхээр зөв хариулт нь лөөр нэгдүгээр хэрэгэлт болж орж ирж байна. За 67 68 дугаар асуулт мөн адилхан текстээ уншаад асуултанд хариулна. 67 мөн адилхан хаалтан дотор тохирох үгийг зөв сонгож оруулах байгаа. За энэ удаа болохоор энэ үйл үгтэй холбоотой асуултууд орж ирж байгаа шиг байна. За эхлээд бид нэр текстээ үсцгээе. За инжу шижангаан үрэтэн шижангаа гэж юм тийм үү. Инжу захвал их хуучин зах юм аа. Гэрэндэ юужим сарам гэрэндэ юужим сарандэр нь үрэтэн шижангаа бүлөө жуухаж ананда. Сүүлийн үед хүмүүсийн хуучны захад тийм дуртай биш бүлөө. Тийм их дуртай биш. Гэрэгэ жуухаж анаасоо чанан сарамдри чогож болсныда. Тийш очдог хүмүүс цөөрсөн гэж юм тийм үү. Тийм учраас очдог хүмүүс цөөрсөн. За шижангал серупке баккуги виесо тэр захаан шинээр өөрчлөхийн тулд яасан кагеж виендэр нь дэлгүүрийн эзэд шижангэ жеминин кримл чаншихаго тийм сонирхолтой зургийн үзэсгэлэн гаргасан гэж сонирхолтой зургуудыг үзэсгэлэн болгон тавьж гэж юм тийм кагеэ ирэмдо иппугэсосо гороссмида дэлгүүрийнхаа тэр хаягач бас их гоёор бичээд өлгөж тавьсан. То и шижангэсоман пульсу иннэн бас зөвхөн тийм энэ зах дээрээс л харж болохоор даяан мүлгөөндөлдө байлгийн шижагсэмдэ. Төрөл бүрийн ийм зүйлсийг худалдаалж эхэлсэн гэж. Шижангийн багкын хөвдө сарамдри таши гэд хариулт орж ирэх нь тийм. Зах өөрчлөлтнөөс хойш хүмүүс дахин яах вэ гэж. За тэгэхээр бид нар хүмүүс дахин яах яахыг энэ доотлын дөрвөн хариултаас сонгож оруулна. Эхнийх нь болохоор кримл бэвгүй байсмида. Зураг зурхыг сурч байна гэж байна. Хоёрт нь болохоор игосл чажаавгүй байсмида. Энд ирж байна. Чажаавуудаа гэх юм бол хайж ирэх зүгээр хайж ирэх л гэсэн үг тийм үү? Хайж ирэх ирж байна гэсэн үг. За гуравт нь болохоор мүлгөөнөл жонжиаагүй байсмида. Эд бараага дэлгэн үзэсгэлэн гаргаж байна гэж байна. Дөрөвт нь болохоор гэлшир ипгэсгүй байсмида. Тэр ямар нэгэн үсэг бичиг тийм гоёор бичиж байна л гэсэн үг л байна тийм ээ. Ипгэсэд их гоё бичих гэсэн үг л тийм гоё бичиж байна гэж. За тэгэхээр энэ дээр болохоор зөв хариулт нь 2 дугаар хариулт игосл чажаавгүй байсмида гэсэн энэ хариулт болох нь. Энийг болохоор ерөнхийн энэ текстээс ерөнхий текст ерөнхий тоос хайж харж болох юм а гэж хүмүүс шинээр зах өөрчлөгдсөн тийм учраас дахин хүмүүс хурж ирж байна гэсэн утгаараа бидний энэ хариултыг хариулж байгаа маа. За тэрний дараа 68 болохоор дээдлийн агуулгатай адилхан хариултыг бид нэр сонгож аав оруулна. За хариулт нь эхдүгээрт нь инжу шижан чэгэн серус ингээд тагч шинээр бий болсон инжугийн зах. Инжугийн зах нь шинээр бий болсон гэж. Хоёрт нь инжу шижанээс маань сарсвин мүлгөөний юмсмида. Зөвхөн энэ захаас л авч болохоор эд зүйлс байдаг. За гуравт нь болохоор инжу шижангийн унсан сарааны сарамдри кримл чанши хэсмида. За энэ зах дээр ирж байгаа хүмүүс энэ зургаараа үзэсгэлэн гаргасан гэж байна. Дөрөвт нь кагеж виендэр нь шижангийн унсан сарамдригээ иромл сожиосмида. Сожимнида.
Нэр дэлгүүрээс болохоор энэ зах дээр ирсэн хүмүүст нэрийг нь бичиж өгдөг гэсэн ийм дөрвөн хариулт өгсөн байна. За энэ дээрээс бид нэр зөв хариулт нь 2 дугаар хариулт болж орж байгаа бох тийм ээ. И шижан эсэман пульсуйн мүлгөндөр. И шижан эсэман сальсуйн мүлгөний та энэ 2 дугаар хариултлоор зөв хариулт нь байна. Тэр чэгүнэ сэрө сэнгида гэсэн утга гараг үсэрө баккуда. Кэрэг өрөөдэн шижан гэсэн ийм хөөгнөд дээр гарч байгаа тийм ээ. Энэ шижаны унн сарамдрын кримэл жонши хэтта гэж гараагүй. Каги жүйн дэри жемийн нь кримэл жонши хаада гэсэн. Энэ захийн дэлгүр эзэд нь өөртөө үзэсгэлэн гаргасан байгаа. Амун унн сарамдрыг ирэмэл сожуда. Энэ ирж байгаа хүмүүсийн нэрийг нь бичиж өгөх биш. Кагэ ирэмбо ипугэсэда гэсэн ийм үгнүүд орч байгаа учраас зөв үйлдэл нь болохоор 2 байх нэ гэж. За 69-70 орж ирж байна тийм ээ. За энэ болохоор мөн адилхан текстийг уншаад асуултанд хариулах байгаа. 69 нь болохоор энэ хаалтан тохирох зөв үгийг сонгох юм байна. За бид нэр ихлэд текстэ цугтаа үздцгээе. Яжны чиг гомон юмхан яваа бив ясмида гэж байгаа ч тийм ээ. Урд өмнө дээр үед миний мөрөөдлөөр тийм алдартай нэртэй кино жүжигчин болох байсан юм а гэж. Хажиман певгад энэн гөсн сэнгэг бода оривот. Гэхдээ жүжигчин болох нь бодсныг бодвол сонсныг бол хэцүү байсан. Хэцүү байсан. Кресэн жанан тийм учраас би тиймээс би. За нөгөө доотлоос хариултаа сонгож оруулж ирнэ. Айдрэгэ тунгаачийг илгэж өгнө нэр юм да гэж. Хүүхдүүдэд үлгэрийн ном уншиж өгдөг ажил юм а тийм ээ. Миний одоо хийж байгаа ажил. Пэвүнэн анижиман жүжигчин биш боловч жанон чэгэл илгэмянсо пэвүчэрм янгирэл амнида. Би ном уншинга жүжигчин шиг жүжиг тоглодог, жүжиглдэг гэж тийм ээ. Айдрын чэ янгирэл бого хүүхдүүд миний тэр жүжиглж байгаа зүйлийг хараад күгэ өгөнө тэгж хөвжөлтөнд чанга чанга нэх юм уу багсуурлж химянсо жуваа амнида. Алгаан дэшаад их баярлдаг гинэ. Пэвүгэ тэж нь мутдчи маань за жүжигчин бол чадаагүй боловч жанон чигэм чэга ханын нэри ажио маамисэнгэдэ. За миний одоо хийж байгаа ажил надад их таалагддаг гэсэн. За ийм текст орж ирж байна. За дээр хаалтан тохирох үгийг доорх дөрвөн хариултаас сонгох байгаа. Эхнийх нь пэвүрл маннасмида жүжигчинтэй уулзсан. Хоёр дахь нь Кымбан юмян хийж яссмида. Тэр дараа алдартай болсон. Гуравт нь тарын нэрэл чажаасмида. Өөр ажил хайсан. Дөрөвт нь тоо ялшмийн нүрийг хэлсмида. Илүү тийм их хичээнд зүтгсэн гэсэн. Ийм дөрвөн хариулт байна. За бидний зөв хариулт нь болохоор 3 тарын нэрэл чажаасмида гэсэн ийм хариулт байгаа тийм үү. За тэгэхээр Ежоне Ежоне юнга бэвуйокко сингагпуда орёватта. Кэрэсо дунга чэгилгэжүнэн ирэл сонтэгатта. Тарын нэрэл ирэл чажаатта. Гэсэн байдлаар энэ 3 дугаар хариултыг оруулж ирж байна гэж. За сүүлийн дасгал 70 өгөгдсөн 4 хариулт нь энэ текстийн ангуулгатай ижил хариулт байгаа. Түүнийг сонгох байгаа. За эхнийх нь болохоор чи чиг өвн юм аа бэ юм бэ юм ийм. Миний ажил мэргэжил. Миний мэргэжил бол кино жүжигчин. Юм аа бэ юм да. Чонон чиг өвл баггүй хөшөвсмээ. Би ажиллаа солимор байна гэж. Би ажиллаа солимор байна. Айдер нь юмарл буумьсо кэгэ үссэнийда. Хүүхдүүд кино үзэнгээ чанга чанга энийдэг. Чэга чэгэл илгэж өгнө жумян айтерэн жуваа хамьяда. За би ном уншиж өгвөл хүүхдүүд дуртай байдаа гэж. За ийм дөрвөн хариулт орж ирж байна. За энэ дундаас бид нэр зөв хариулт нь дөрөвдүгээр хариулт. Чэга чэгэл илгэж өгмөн айтерэн жуваа хамьяда гэж байгаа тийм ээ. Илгэж өгмөн айтрыг өгөнө багсуурлж химэн соож жуваа хандаа гэсэн үг дээр гарсан байгаа. За тэгэхээр энэ агуулгаар дээр
텍스ттэй тохирох агуулгын юм. За эхнийх нь болохоор тэр юнга бэв юм да. Чигоб нь юнга бэв гэж байгаа шүү, тийм үү? Тэгэхээр яга дарын ярилж хашаггүй. Гэ бэвга тэнэн гэсэн Сингапурда оройотта гэсэн тийм утга гарсан. Тийм учраас одоо бол энэ хүн кино жүжигч юм биш. Тийм. За хоёрт нь болохоор чигоб л баггүй шүү дээ. Ажлаа сэлмээр байна гэсэн юм. Харин дээд текстнэр болохоор маами төлдө. Маами аажуу төрөөё. Чигэм агуу энэ нэри. Тийм учраас өөрт нэг таалагдж байгаа учраас ажлаа солих сонирхолгүй байна гэж. Айдэр нь юмар л буумьёсо кгэ усснида. Хөөс кино үзэнгээ нээсэн биш. Чэ янгирл бог. Миний жүжиглж байгаа хараад хөөхтүүд энээсэн гэж кгэ усснида. За ийм байдлаар энэ далдгаар асуултыг ингэж хариулах юм аа. За ингэж бид нэр асуултуудаа үз дууслаа. Дээр бид нэр сонсох шахалтын 5 асуулт үзсэн байгаа. 17-оос 21 тийм ээ. 17-оос 21 дугаар асуултлохоор энэ харилцсан ярэг сонсоод энэ харилцсан ярэтэй ижил агуулга өгөхий хариултыг сонгох ийм даалгавартай ийм шахалтын асуултууд байсан. За тэгэхээр энэ 17-оос 21 болохоор бусад энэ харилцсан яриагаа бодвол харьцангуй бас удаа үргэлжилж байгаа харилцсан яриа маань. Тийм учраас анхааралтай эхнээс нь сүүлд хүртэл анхааралтай сайн сонсох хэрэгтэй. Аа ингээд харилцсан яриагаа бас сонсоо явах явцдаа өөгдсөн хариултуудаа сайн хараад энэ тухайн харилцсан яриа юу нэг тухай гарч байна гэдэг зөв хариултуудыг ингэж олж тавих өөх ёстой юм аа. За бид нэр Солонгос хэлний нэг хэлцүүнийг ойлголтомдоос бид нэр тооллого үг гэж нэг ойлголтыг бас яг мэдчихэд зүгээр. А бид нэрийн тухай дээр бид сая ярьлаа. Энэ тооллого бол Монгол хэлэнд бас сайн хэрэглэгдэтэй байдгүй. Харин Солонгос хэлний энэ нэр үгийг тоолох нэгж болж өтөвтэй хэрэглэгдэдэг бол үүнийг заавалчгүй сайн сурч эзэмшгэн зүйтэй юм а. За уншралтын асуултууд бол нийт 8 асуулт орж ирсэн байгаа. За тэгэхээр бид нэр урд өмнө энэ төрлийн асуултууд дээр ажиллаж байсан болохоор 10 барилгын хувьд болохоор бид нэр сайн мэдж байгаа. А тэгтээ бол ерөнхий үгийн сангийн болоод хэлцүү мэдлийг бол шаардаж байгаа. А тийм учраас энэ текстийнхаа ерөнхий агуулга утга санааг бүрэн орчуулж сайн харсны дараа ингээд хариултуудаа зөв өгнө. А тэгтээ энэ хариултуудыг өгөхдөө энэ холбоо нөхцлүүд ямар байна? Холбоо сүвнүүд ямар байна? Үйлдвэрийн төгс нөхцлүүд ямар байна? Хэлцүү энэ хэлбэрүүдийг сайн ажиглаж зөв хариултаа өгөх нь зүйтэй юм аа.